Аа, тэр бол нөгөө эр хүн хийсэндээ л байх хэрэгтэй. Би ерөнхийдөө бас нөгөө нэг үг үйлдэл хоёр нь ерөнхийдөө бас үг үйлдэл хоёр нөгөө нэг юу яг юу гэдэг вэ? Мод тариад болзох бас их сонирхолтой санагдаж байна. Одоо нөгөө нэг Тунгалаг тамир гэдэг кинон дээр гардаг шүү дээ. Нэг хоёр жоохон хүүхэд ингээл мод тариал хонгор маань сайн яваа хонгорын минь мод сайн ургаж ингэ хичээл цаашлаад амьдрал хэрвээ үргэлжлээ цаашаа ингээ явах юм бол тэр нэг хоёр мод тарьчаад ингээд өөртөө гоё хүүхэд гарна, хүүхэдтэй ч гэсэн мод тариал ерөнхийдөө бас ой байгаа ч юм лээ. Өөр чи. А тэгээд хэрвээ бүр цаашлаад бид хоёрын амьдрал үргэлжлээд явах юм бол сайхан тий мод тарьсан, нөгөө мод нь бүр айгүй ургацсан, тэгээд сүүдэрт нь нэг өвгөн эмээ хоёр нэг цайгаа хуваа шуугаа сууж байгаа юм лөө тий. Тэгээд алдарт тхий одоо авлаа. Тэр зарим хүмүүс нэг гоё хашаандаа мод тариад гоё үзэмжийн чимж өгч чинь тий. Тэгээ бас сумынхандаа ч гэсэн нэг уриалаад нэг хашаандаа мод тариасай гээд. Манай нутагт гоё гоё мод тарьдаг тиймэрхүү бас хөдөлмөрч улсууд их байдаг л даа.